ETV телевизийн 12 14 өдрийн хөтөлбөрөөс сурчлах баг яг одоо тэрэлжээ үзэсгэлэнт байгальд ирсэн байна. Grand Mongolia хамт олонний эрхлэн явуулдаг нохой чарганы аялалд хамрагдах гээд ирсэн байгаамаа. Маш олон хаскинууд миний хард байна. Аялдаа үлээгээд байж ах шигэд ингээд нохой чарагтай аялалд хамтдаа гарцгаая. Пам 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 парарам пам пам. Хоп хоп сарда хоп хоп. Сама сарда хоп. Bum bum ba da dum bum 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 ba dum. За нохой чарганы аяллаа ер нь хизэнээс эхлүүлээд явж байгаа. Хэдэн жил дээр явж байна? За манайх одоо үйл ажиллагаа нэгээ 4 жилийн хугацаа өнгөрцөн байна. Аа. За хаскинууд манай аялдаа гарах гэж ер нь өдөр болгоо аялдаа байгаа ах тийм манайх захиалгаар одоо өдөр болгоо одоо ажлын бүх өдрүүд амралтын бүх өдрүүд ажилдаг өглөө 9 цагаас орой 6 цаг. Аа, одоо хичнээн хаскитай байна. Манайх ойролцоо нэг 150 орчим нохо байгаа. Тэгээ одоо энэ дод нэг ойролцоогоор 60 орчим нохо байна. За, манай хөвсгөлд болохоор нэг одоо 40 орчим нохо, архангад одоо бас нэг 40 орчим нохо байна. Аа. Манас ч нэг өвлийн аялал жуулчлал их хомс гэж жуулчтайгаа хаагуура амраах уу гэж их боддсон шүү дээ, тэ. Гэтэл танаар ч өөр дүрдэг чилдэ. Ийм гоё аялал зохион байгуулад явж байгаа юм шүү. Тэгэхээр гоё санагдчихна. Аа. Хүмүүс ч гэсэн энэ хугацаанд их хамрагдсан багт ер нь тоог нь гаргаж ирсэн үү? За, ер нь өвлийн өдрөлд бол манайх нэг ойролцоо нэг 500-аас 1000 орчим хүнийг бол нохоо чаргаар аялуулдаг. За, өвөл яагаад гэхээр хүмүүс одоо ийж дээш аялах одоо юу н хомос болчдаг. Тэгээ хотоос ойр цэвэр агаар Улаанбаатар ч одоо 24 цаг бохор агаарт байгаа шүү. За, амралтын өдрийг ашиглаад гэлт сахинд гарч ирэх гэсэн хүмүүс бас тодорхой хэмжээнд зугаатай гоё айдл явдалтай өнгөрүүлэх сонирхолтой болсон. Тэр хүмүүс бид нар үйлчлэгөө үзэж нохоо чаргаараа аялав. Чарган дээрээ ер нь ямар одоо аюулгүй ажиллагааг баримтж яадаг вэ? За, манай чарганууд бүгдээрээ одоо хажуу талаар хамгаалалттай чарганууд. За, хамгаалалттай дээрэс нь одоо анх удаагаа явж байгаа хүмүүс өрөөсөн чарга. Юугээр ялгаатай гэхээр хажичгаа бас өргөн байгаа. А, өргөн чаргаг одоо ингээд шаруулчих юм уу тий? Далийн хувьд бол илүү тэнцвэртэй дэг. А, нарийнхан хөнгөн чаргауд бол анх удаагаа явж байгаа хүмүүс амархан онголдож, ангархан ундаг. Тийм болохоор бид нар бол ерөн бол модон чарга ашигладаг. Дандаа төмөрт өргөн чарганууд ашиглаж байгаа. Завууд чарганууд ашиглаж байгаа. Аха, зөв зөв. Танай хүмүүс ч гэсэндээ аялдаа гарахаа бэлэн байх шиг байна. Ер нь нэг чарган дээр хичнээн хүмүүс байдаг. За, нэг чарган дээр бол хоёр хүн явдаг. Нэг нь ардан цосоо, нөгөөх нь урд нь суугаад. Тэгээ нэг удаагийн ээлж нь манайх бол 8-аас 10 чарга гаргадаг. За, 10 чаргаар нэг удаа ингээ явуулахад 20 орчим хүний нэгэн зэрэг шууд явуулдаг гэсэн. Аа, манайх бол одоо өвлийн өдрөд одоо хөвсгөлд одоо нэг сар аялал хийж байна. За, одоо энэ хан гинтийн нуруу одоо ийшээгээ одоо 10 хоногийн аялал хийж байна. Туулголоод байгаа. За, ийшээ чигсэн ийшээлээ явж байна. За, архангад бас аялал хийж байна. Охин гол дээр. За, хаскинууд маань ер нь бол хиттэй хит настай байгаа юм. За, манай нохонод бол ер нь бол дандаа ихэнх нь одоо 2 наснаас 6 насны хооронд залуу нохонод байгаа. Чарны нохоо бол ойролцоогоор сайн явлаа гэж бодоход 10-аас 12 жил явдаг. Тэрнээс олон жил л явдаг. Тэгэхээр ер нь дандаа залуу нохонод та. Хаанаас авчирч ирдэг? За, энэ нохоноодыг бол дандаа нэг одоо нэг ихэнх нь одоо Сибири хаскинууд байгаа. Байгаль орчинд хэр ээлтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа тайд маань. За, нохо чарга бол өөрөө бол эко төрлийн аял гэж яВДг. За, эко төрлийн аял бол ерөөхдөө байгаль орчинд ээлтэй гэж яВДг. Ямар нэгэн одоо байгаль сүйтэй юу ч байхгүй. За, за, одоо тэгэл аялдаа гарах уу? За, тэгээ. Цингэг агаараар цээж дүрэн амсгалж, өвлийн хамгийн сэтгэл хөдлөхөм нохо чарганы аялал эхэллээ. Сэвсгэр цасаар хучигдсан тэрэлжийн үзэсгэлэнт байгальд Сибирийн хаскин ноход ээлжит аялалдаа гарахд бэлэн болжээ. Алс холын аялаасаг, хойд туйлдал боломжтой мэт санагдах экстрем аяллуудын нэг нохо чарганы аялал Монгол төгчүүд баггүй хугацаа өнгөрч байна. Өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх томоохон алхмуудын нэг болж чадсан нохо чарганы аялалд хүүхэд багчууд насан туршид өргөнөөр хамрагдаж амралтынхаа нэг өдрийг аялалд гарч өнгөрүүлдэг болсон байна. Аялагчдыг зориултын чарганд суулган дунд 66-аас 8 нохог нэг чарганд хөллөж салхи татуулан явах тэр мэдрэмж үнэхээр гайхалтай. За, сая хичнээн километр юу нь явчихаа? Сая нэг 10 гаруй километр явчихлаа. Аа. Юу нь их гоё юм байна. Гадаа ингээд цэвэр агаарт яваад тий нохоч харагч гэсэндээ юу нь
цаанаас юм төрлийн дайчин юм байна те. Эрдөөсөө л урагшаа тэмүүлдэг нохо нохоо юм. За энэ нохоонод болохоор жири энгийн нохоо болох юм бол 3 дахин илүү хөдөлгөөн те. Сусандаа болохоор баян ингээ гүйжээвэл хайпи байждаг, ад жаргалтай байдаг. Тийм болохоор ингээд бас жоохон хил мэл мэдээд байна гоё юу. Баран зөв мөнгө хийх те. Манай болохоор одоо 4 хилээр ойлгодог нохоо байгаа. Бог тийм үү? Тий. Аль нь юм бэ? За одоо энэ дунд бол байгаа. Тэр нохоо болохоор англи хэл, монгол хэл, за франц, испан гэсэн 4 хэлээр ойлгодог. Хөөх, хин зааж сурхсан юм? За энийг бүр багаас нь зааж сурхаж болдог. Ер нь их ухаалаг амтд юм биш үү те? Тийм тийм. Аа, ер нь Монголд энэ нохоо чарганы аялал маань хизээнээс хөгжиж эхэлсэн юм бэ? За анх бол 2002 онд одоо франц улсын иргэн Joy гэдэг хүн оролж ирсэн. За тэрнээс хойш бол одоо Монголд ерөнхийдөө хөвсгөлийн одоо нэг нацгаагээд нэг эмгтэй бас оруулж ирсэн байдаг. За тэр Франц үнтэй хамтарч одоо нохоочгыг Монголд хамгийн анх оруулж ирсэн Монгол эмгтэй хүн байдаг юм. За тэрнээс үргэлжлүүлээд одоо энэ тэрэлжийн бүс нутагт одоо тэрэлжийн байгаль орчин содов гэд одоо нэг миний танд надад байнга тусалдаг бас энэ нохоочгыг үүсгэн байгуулахад тусалсан ах маань энэ тэрэлжид ерөнхийдөө бас дэлгэрүүлэхэд маш их хөв нүг оруулсан хүн байдаг. За тэгээд одоо ингээд үүсэл нь болохоор 2002 оноос эхлүүлээд одоо өнөөдөр хөгжсөн байна гэсэн үг. Монголчин дөрөв удирлалтай тийм ээ жилийн дөрөв удирлынхаа өвлөн ялангуяа их өрт үргэлжлүүлж байгаа энэ үед бол өвлийн спортыг олох хөгжүүлэхэд хэрэгтэй юм байна тийм ээ ажилжуулчлах ч гэсэн. Ер нь хаач гэсэн байгууллаад явчих боломж юм байна тийм 21 аймагт. Ер нь манай Монголд болохоор өвлийн удирлал бол нэг 4 сар үргэлжлэлдэг. За 4 сар үргэлжлэхдээ одоо гол мөрөн ихтэй манай Монгол орн. За дээрэс нь одоо хангаа газар бас их одоо онгон зэлүүд. Тийм болохоор нохоо чаргаар явах удаа илүү тохиромжтой. А нохоо чарга одоо морин аялал, тэмээ аялалас юугээр ялгаатай гэхээр нохоо морины одоо хүний явж чадахгүй газрыг бол морь туулж чаддаг. Морины туулж чадахгүй замыг болохоор нохоо туулж чаддаг. Ер нь хамгийн хүнд хэцүү замыг зөвхөн нохоо туулж чаддаг хэрэг. Яагаад гэвэл нохоо бол өөрийн хөнгөн. Дээрэс нь явдаг зам нь болохоор маш хэцүү зам байдаг. Одоо хойд туйл төртөл одоо машин, тоног төхөөрөмж ямар ч зүйл явж чадахгүй замыг нохоол зөвхөн туулдаг. Тэргээрөө их онцлогтой. Нохооны явж байгаа зам бол бүр мороор явж үзснээс илүү тийм газраас илүү үзэсгэлэнтэй илүү гоё байдаг. Бас хэлжсэн те хонгийн аялал 14 хонгийн аялал гэдгээр байдаг гэсэн. Энэ одоо маршрут нь яг ямар байдлаар явагддаг юм бол? За манайх болохоор одоо 2 сараас эхлүүлээд одоо хөвсгөлийн одоо хатгалаас эхлүүлээд ханх хүртэл хөвсгөлийн мөсөндөөгөр одоо 8 хоногийн нохоо чарганы аял хийгээд цаашаагаа одоо цаатан дахтын нутаг цаатан цаа бог хүртэл одоо нохоо чаргатай нийтдээ 14 хоногийн аял хийж байгаа. Хаскитай аялал экстрем төрөлд багтдаг нь хаски нохооны төрөлхийн аршинтай нь холбоотой. Үргэлж ургаж тэмүүлж, ирч хүчтэй хүчрэхэг байдаг хаски ноход хүйтрэх тусам өнг зүс орж жавхаждаг байна. Сибирийн хаски үлдвэрийн нохооны үсний ширхэг нь бусдаас илүү бүдүүн нэгт. Энэ нь нохоог тисгэм хүйтэн өвлөөс хамгаалдаг бол зуны удиралд дулаанаас тусгаарлах үүрэгтэй. Тэд хасах тавиас хасах 60 хэмт хүртэл хүйтэнд тэсвэртэй. Бусад нохтоос илүү дуулууртай, хуцгаасаа илүүтэй үлдэг ноход юм аа. Хаски нохоо тун нөхөрсөг, хүнд их тасамтай, хүн хазаж, урсан тохиолдол бараг үгүй юм аа. За өнөөдөр нохоо чарганы аялалд гарсан. За өнөөдөр аялалыг сонирхолтой байна. Юу хэр удаа энэ аялалд явж байна? За би нэгтэн өнгөрсөн багаснаас одоо 4-5 жил болж байна. Ахнаудаа бас арчлах гээл их юм болдог байх та тийм ээ. Аа зөв үгүй юм бол. Сайн надад айтас юм байна. Вакцин тамруулсан. Аа тийм үү. Тий. Өнөө хөл гарын нэмчилсэн одоо нэг аялалд явж ирээд нохоонотойгоо хөл гар одоо бүх талыг анхаар гэсэн. Ааха. Танаа бас аяллийг нэг хамт олон л гэсэн үг багтаа тийм. Хамт олон гэсэн. Нэг баг болж байгаа. Ааха. Бас хамгийн хайртай нохоо байгаа болоо. Оо байгаа байгаа. Ер нь голцоо толгой нохоо их. Их хайр хайрцдаг. За. Асаргаа сая яадаг. Ааха. Авдаг гэсэн. Тий, үг бас их авд юм биш үү тий. Яа, эднээс өдр болгонд эднээс оо урмын үг гэдэг чинь хоноодтойгоо баян гөрөө хүүхдгийг хайрцсан гэсэн. Тэгээ. Урмын үг гэхээр одоо яаж урм тайлхаа? Одоо чарганд явж чарганд яваад
Тэрнгүүт нь одоо нохоогоо сайшаага шагнадаг ч юм уу, хоолгоо шагнадаг ч юм уу. Урам ороод ирэхээр бүр цанаас өнгөс сараад ирэх үү? Аа. Хоноо ч өөрсдөө тэрийн урмын өгөө мэлрэн шít. Маргааш нь сайн гүйдэг ч юм уу. Манай нохоо нь ер нь бол хасга ер нь ирэх нохоо. Тийм байна. Тий. Аха. Ер нь бол цогчоод ер нь аялдаа гарах гал бэлдээл хэд юм бэ? Хүн хөрж иргээ. Бүр айгаа хардаг. Олон анхаараа тэгэл догтоод хөөрөөл. Тэр нь явахын төлөө. Тийм байна. Чаргандаа хийгээд сургахтаа ер нь тэгэл сургадаг. Чарганд хийгээд явахын төлөө төрцөө хийдэгсээ. Их өрсөлдөөнтэй нохоонод юм а. Тэг хоорондоо айгаа уралддаг юм бэлээ. Аа тэг энэ чарга чаргаа нэг баг болж байдаг аахгүй. За. Хоноо хоорондоо. Аха. Тэг тийм болохоор хоорондоо өрсөлдөөнтэй. Ер нь хаск чинь хичнээн төрөл үүдээ. Хаск ер нь олон төрөл байгаа. Аха. Франц. Одоо ер нь бүх газар яадаг бол манайх болгоор ер нь болцоо сүлбэрийн хаск байгаа. Анда хаск гэх нэр болтой байгаа. Тий. Тэгээ ер нь охин нохоо их үг байгаа. Даадаг. Үг авахтаа сайн байд. Тийм үү. Ухаатай гэсэн үг. Ер нь нохоонод нь жоохон пүүдгэр байгаа. Үг авахтаа. Ааха. Чи чаргатаа ингээ явхад ихэр гой мэдрэмжийг авдаг бай. Оо ер нь гой мэдрэмжийг авна шүү. Одоо ингээд яасан болгоор ер нь дараг чаргатаагаа явж байвал жаргалтай л байж байгаа сайхан дэр. Ааха. Сүтэн утнаас хол их гой байна. Тий. Ер нь сайхан шүү. Агаараа сайхан. Ер нь сэнгэн тэр сайхан өвдөө юм жаргалыг мэдрийг бол ер нь тэгэл нохоо жаргал айл гэсэн үг тий. Bum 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 ba-da-dum bum bum Hop hop sarda hop hop Tuma sarda hop Bum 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 ba-da-dum bum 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 ba-dum асуудал дээр хаскига юугаар хаалдаг вэ? Ер нь өдөртөө хичнээн хаалдаг вэ? За, хаскиг бол хаанч дижэж болно л да. Аа, нохоо гэдэг амьтан чинь аа, ерөнхийдөө энэ хүүтэн зориулсан одоо энэ цасны нохоо болохоор хэрвээ гэр дижэх юм бол өдөрт ноолоор сухгүй. Гэрт бол дижэж болно. Аа, хэрвээ өдрийг гадаа дижэх юм бол ноолоор сун. За, бид нар болохоор нохоогоо өдөрт нэг удаа хаалдаг. За, нэг удаа хаалхтаа бол хоёр хил махаа хаалдаг. За, гадаа дижэдэг нохоо бол ихэвчлэн түүгийн махаар хаалдаг. Эсвэл илүү эрүүл чирэг хүчтэй тийм байдаг. Аа. Нохоноцтой их өвөрөөс гой нэрнүүд өгсөн байж тээ. Ер нь хин хингэд нэртэй амттай өнөөдөр би хамт аялал гэж. За, манай нохонод болохоор бүгдэнд нь одоо зан аашаар нь хөвчлэн одоо нэрлдэг. Одоо ааштай бол аашт. За, одоо дали явдаг бол дали. Аа, зихэр хардаг нохоо бол зихэр. За, тэгээ одоо жоохон тарган нэн болохоор тарган, том жижигээр явдаг нь болохоор том жирэг гэдэг нэрлэгдсэн. Том жирэг гэдэг нэртэй. Аха. Бас өдөртөгч нохоод бас их байх шиг байна, тийм төрүүлж явж байгаа нь одоо ер нь яц гэдэг. За, эдгэр бол багаас эхлүүлээд одоо харагдаа шилгэдэг. Бүгдэнд нь яг адилхан чарганд явахыг заана. Тэр дундаас бол шалгарч гажирсан онцгой нь болно гэсэн. Аха. Гадаадын жуулч дээр нь хэрэг хэрж байгаа. За, сүүлийн жилүүдэд бол гадаадын жуулчдын эрэх тоо нь бол нэмэгдсэн. Тэгээ нохоо чаргаар Монголд одоо аялах боломжтой юм байна гэж ирж байгаа хүмүүс их байгаа. За, Монголд одоо нохоо чаргаар одоо гадаад хүн аялснаар одоо өөр одоо тэр Аляск, Канада, Орсын Сибириэс одоо юугаар ялгаатай ихэр. Манай Монголд болохоор зэрлэг байгаль дээр нь одоо нүүдэлчин, малчин тийм хүмүүс амьдардаг. За, дээрэс нь байгаль нь бол 100% одоо зэрлэг байна, онгон зүйлүүд байна. Энэ зүйлүүдэд одоо жинхэнэ одоо атлал экстрем одоо тий өөрийгөө сори хэрэг төчөөртэй тэрийгөө үзье гэсэн хүмүүс бол ирж аялж байгаа. Хөвчлөлтөө зүсэ тохиолдохгүй юм ингээ аялаа явж хахад. Энэ нохоноо болохоор А цэгээс Б цэг хүртэл одоо явхад одоо А цэгээс эхлээ Б цэг очтлоо зогсдгүй явдаг. За, тэрийн тохиолдолд одоо чаргаа алдаа араас нь 10 км хойноос нь гүүх тиймэрхүү тохиолдол байна. Нэг ус удаа тэгсэн. Тэгээ заримдаа 30 км ч гүйжсэн тохиолдол байгаа. Тийм үү. Тэгээд нөгөө бэцэгтээ хүрчээд л цагсах уу? Тий, бэцэгтээ хүрчээд буцаа ирэгдэг байхгүй юу? Аа. Тэр хүртэл араас нь гүйн гэсэн. Тий. Өдөр жингөө гүйжсэн тийм хүүхдтэй хүүхдтэй одоо байгаа. За, шинэ оны босхон дээр өдөрчтэй бас нохоо чаргны аяллалыг танилцууллаа шүү дээ, тийм ээ. Бас танахаар үйлчлүүлсэн маш олон үйлчлүүлэг ч гэсэн байгаа. Шинэ оны мэд төвшөөлөө. За, баярлалаа. Тэгээд одоо манахаар аялсан үе үеийн аялагч нартаа одоо шинэ оноо сайхан ухтаарай. Ирэх ондоо өшөөлөө их зүйл эх орныхон төлөө хийгээрэй. Гэр бүлийнхаа хүмүүсийг хайрлаарай. Тэгээд нийгэмдээ тустай эх орондоо ээлтэй
өөртөө их мөрөлтөд олохын тулд өшөө илүү их аялаарай гэж үгүй да. Бам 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 барам бам бам. Хоп хоп сарда хоп хоп. Цэмэ сарда хоп.